Сайн мэцхан хэрэг үндэ төгсөжтэй ингээд таа мэлнер гэдэрлээ. Өнөөдөр юм хэлэхэд үлээ юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдөр юм хэлэхэд үлээ. Маш сонирхолтой сайтэр зочилж тэр сайтын дотроо тоглох болно. Тэгэд энэ сайтын маань нэрийг болохоор Scrimble.io гэдэг байгаа. Тэмээ нөө Scrimble.io. Тэр чиг IO гэд маш олон тоглоомд гарч ирсэн жишээ нь Slither.io байна тэгэд Agar.io тэгэд зөндөө олон тиймэрхүү тоглоомд утасны тоглоом мөн вебсайтын тиймэрхүү тоглоомд зөндөө гарсан. Тэгээд миний хамгийн сайн мэдлэл бол Slither.io тэгээд Agar.io байна тэгэд шинэ Scrimble.io гэж шинэ юм сайт гарсан юм билэх. Тэгээд яг энэ хизээ гарсны сайн мэдгүй байна. Гэхдээ ямар ч байсан өнөөдөр төлөө тоглох болон тэгээд энэ болохоор яа дүү гэхээр зураг зурдаг байгаа. Ингээд олон хүмүүс ингээд холбогдоод зураг зураад тэрийг бид нар таадаг байгаа. Тэгээд бид нар оноо авна гэсэн үг. За тэгэхээр бид нар болохоор Meglity гэдэг нэрээ өчсөн байна. Тэгээд дүрээ сонгоцсон байна. Тэгээд өнгийг нэгэ өөрчилж болно. Ийм болгоно. Өнгийг нь өөрчлөөд мөнгө амын өөрчлөөд тэгээд нүдийг нь өөрчилж болно. Окей, би иймийг сонгоцсон байгаа. За тэгээд Samsung бүгд тоглоомд ороод ирлээ. Тэгэхээр энэ яг сайн гэж яг хэлсэн чи жоохон реклам гараад жоохон бүтлгөөс чилээ. За тэгэхээр одоо ингэ тоглоомын төрш мэнд гарч Blue Land Choosing Word гээд одоо ингэ 3 үг гарч ирэн тэр 3 үг ингээд нэгийг сонгоод тэгээд зурдаг байгаа. Тэр ингээд нэгийг зурсан бишээ нэг сонгосон үгээ ингээд зурхаар илэрхийлнэ гэсэн үг. Харин бид нар тэрийг таа гэсэн үг. Тэгээ ингээд ээлжлээ ингээд явнаа гэсэн үгзэгчтэй. За тэгэхээр энэ хүн юу зурхыг харцгаая. Ямар үг сонсдгийг сайн мэдхгүй. За Джон гинэ. Джон Уик. Юу гэнэ? Джон Сина. Окей. Онон энийг бултгацаад хутлаа ингээд хараа. Хутлаа ингээд үгээ хэлээд чи дараа бултгацаад оноо авах гээд. За ямар ч хэдүүлээ таачлаа гэхдээ муу гэнэ. Яг гэх юм бол энэ хүн ингээд үгийг бичээд байна муухай. Надад бол муухай санагдлаа. Тэгэхээр дараагийн үг зөвхөн ингээд энэ vote kick гэхэд энэ дээр нь дараад болохоор бид нар болохоор яаж вэ? Тэгэхээр би 165 авсан байна. За раунд 3. За би одоо үг сонгох юм байна. Яа, энэ системийн мэдхгүй гэдэг Peninsula гэдэг энийг сонгочих. Ой, бичээ та. Google Translate гэж. Тэгээ нэг ойлгохгүй юм чи та зүгээр биччихье. Peninsula. Peninsula. Хойгийг би сайн зурж мэдхгүй. Хүнийг ингэж хилчгээд өөрөө яаж хийж чадчихна? За тэгээ дахиад очицгээе. Видео болохоор хар. За. Пенинг. Өөрөж муухай мэддэг шаа. Пенинг. Со. Ла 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 ла. Зэрэгэд ийг үнгээ битэр ингээ биччихэд л уу. Би нэг хойгийг зурж чадахгүй болохоор сайн мэдэхгүй байна. За тэгээд дараагийн үнийг ямар үг сонсоод юу зурх нөг нь харцгаая. Ва код өргөлцлөө, код өргөлцөө. Энэ болохгүй хаа, ашиглачлаа араа ингэж зураад байгаа байхгүй юу? За ингээд ийг үг кэхлүүлэгдчихэж байгаамаа, тийм ээ, yes. Ингээ код шиг ингээ автоматар зурагдаад байгаа сте ингээд. Тийм болохоор энэ за Rosie гэж choosing word гэж энэ сая болохоор ингээ худлаа хашиглаад ингээ зураад байгаа хөөхгүй.
За энэ хүн юу зурх нь вэ? Юу, за flower. Юу? Юу? What is that? Red flower. Юу юм бэ? Цэцгэл өндөө юм. Юу хэлээ чи? Flower л гэдэг үстэй. Э, сарнаг чи юу гэх юм бэ? Сарнаг, сарнаа, сарнаа, сарнаа. No! Гүй, энэ ч ара энэ дэс үстэй юм бэ? Хам биш т. Red. Oh, rose. Миний англилыг уучлаарай. Сарнаг чи rose гэдэг юм уу? Сарнаа мөн юм уу юу юм? За тэгэхээр шинэ хүн манад орж ирлээ. Оо буцаа гарчлаа. За аливаа юу зурх нь вэ? Хурдан зур. 1115 оноотой хүн зурж байна. За юу зурх нь арцгаая. За ногоон дөрүлжин зурчлаа. Хүмүүс дөрүлжин гэж хариулж байна. Square. What is that? Alien гэж. Харгаргийнхан гэж. Хүшин юу юм бэ? Оо бич та пазл юм шүү. Yes, пазл зүг байна. Yes. Yes, үзэгчтэй пазл нөө эвлүүлдэг тоглоом. Ингээ халиад эвлүүлдэг дээд чи тэр тоглоом байна. Пазл. За тэр пазл бол зүг байна. Үнэхэр гой зур чадлаа лайк өгье. Бид нар одоогоор 395 оноотой байна. Энд айгүй гоё зурдаг хүмүүс наа бас. Одоо ингээд үргэлжлэлийн зурх чинь ингээд холбоцсон гээд. Yeah. Гэт нэг үсгийн ингээд өгчөж байгаа пазл гээд. Зя тэгэхээр 325 оноотой аваад ирлээ. 720 оноотой бол чадлаа. За тэгэхээр KMC үгээ сонгож байна. За илүү ямар үг сонгох нь вэ? Юу зурх нь вэ? What the hell? What is that man? What is that? Нэг амтэн л байна да. Sheep. Биш тэ tiger. Ерөөтэй амт байна. Биш тэ unicorn юм шүү. Unicorn юм биш тэ. Төгчийн нэг нь. Yes, unicorn. Yes. Хэдүүлээ амжилттай тааж чадлаа. I congratulations to your corporation гэдэгхгүй. Horse гэнэ. За тэгээд мор no man. What the unibrox. За тэгээд ингээ мор гэдэг эврийг харуулж байгаа юм зурж байна. За тэгэхээр unicorn гэ хэдүүлээ. Хариулж чадлаа юм уу гэсэн. Хамгийн түрүүнд хариулах юм бол ингээд их хоно авдаг байгаа. Тууланд би нэг ABB sort-тай тэгээд өөр нэг хүүхэд танд хийгсэн чи тэр хоёр амжихгүй гэдэг ерхэд бол ярангаа ингээд хийгсэн чи чадсан үү ганцаараа л хийхэр болж явах шиг байна. За ямар үг вэ? Ямар үг сонгосон бэ? Smile. За биш үн мэн стик мэн. What the in you? Юу зураад байна? Running. What the hell is that? Жичгэн. Юм зурчлаа. За тэгээ манайхан болохоор айгүй ол юм ичж гээ. Flying. Нэрэн өчсөж. Levitator. Энэ юу юм боло? Levitate. За энэ өстөө ойлгохгүй юм байна. За rain is choose. За тэгэд энийг энүүгээр ингээд дамжуулаад авах юм бас ингээд англилээ ер нь бол сайжруулж болно гэж хэлж болно. Чигшг. За тэлэр хин зурж ин rain man зурж ин
Хаус шууд гэрш. Зя юу зурж байна? Юу зураад байна? Good Mac гэнэ үү? За энийг ястай ойлгохгүй байна энэ үгийг. Магазин гинэ. What? What the? Йоо, итэр ягаад үг сонгоод байгаа юм бэ? Надлаар үг сонгуулж тийм бид дахиад зурмаар байна шүү дээ. Why? Юу энэ юу юм болоо вэ? Юу энэ юу юм болоо? Энэ юу юм болоо? Pepsi bottle гэж. Pepsi-ний таглаа гэж. Oh, Captain America. Captain America. America. Yes! Yes! Captain America гэсэн мэн. Yes. Бамбайг ингээл хараад таньлаа. Чи ингээд 1-т, 2-т, 3-т, 4-т, 5-т би ингээд 7-д орсон байна. За тэгэд энэ хүү сайтар дамжуулж бас тав хүн ингээд тоглоом төлж болно. За тэгэхээр раунд 1. За бүк үг сонгож байна. Тоглоомноос орчихлоо. Yolk, Tadpole. За юу сонглоо вэ? Tadpole. Татмал гинэ. Юу татмал? Аа. Биш. Ойлоо. Раунд 1 дахиад раунд 1 гэхэл тавуулах нь үлдсэн байна. За тэгэхээр би зэрэгчлээ. Dog House-ын сонгоцгоо хөдөлөө. Тэгэхээр нохооны байшин гэсэн үг. Нохоон байшин гэсэн үг. За нохооны байшингууд яаж зурх юм бэ та? Тэг ингээд нэг дээврийн зурчээ. Тэг тэгээд энийг болохоор ингээ хараа. Оо. Биш. Одоо дөнгөлтлөө цагааныг сонгож аваад. Ань нэг цагаанаар будаад. Доторхын цагаанаар буу. Оо. Оо. Oh no man. Oh hell no. Алуу. Dog house штэ алуу та нар. За. Ямар ч юм надад 107 оноо нэмээ. Тас өмөстөн. Зяник гэлээ. Ям ашиглчлаа. Зин өдөө юу юм бол? Мобцгээгээд ийм өөр тийм өөр нэг ийм сайт сурчлуулах гэдэг шиг байна. Халуу кик киклечтэй. Киклечтэй. Киклеч yes. За. Robber гэсэн чинь мобцгээгээд хотлон чанлын тийм сурт ийм юунийсний сурталчилгаа явуулаад байна. Моб цэгёг нь за тэгэхээр нэг юм сайтлууд юм шиг байна. Тэгээд айгүй олон цэгёг гэдэг тийм хар мянган тийм их юм байдаг аа. Аа тэгээд энэхүү бичлэгийг мань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэхүү бичлэг энэ хүрээ зогсооцгаая. Тэгээд бид нар ямар ч байсан үнэхээр сайхан хөгжилдөж чадсан байх гэж бодож байна. Тэгээд байлгахаараа нөө моб цэгёо л ороод ирсэн байна л та. Тэгээд тоглож үзээтхий. Энэ юу нь бол агаар ёол юм шиг байна. Тэгээд агаар ёл юм байна дөө ер нь бол тий агаар ёл юм байна агаар ёо зам мэний сонгоно за тий энэ ямар ч бас агаар ёо шиг юм байд юм байна мэдсэнгөө ёо тэг агаар ёо за за тий нэг бичлэг юм үзсэн бүгдээ баярлалаа тэгээд таалагч яах юм бол лайк лайк давчих дараарай лайк subscribe давчиг дараарай subscribe
Тэ бичлэг минь үзсэнд баярлаа. Баяр та үзэгчтэй. Peace out. Сайхан амарцгаа.